Намаг гүйцэнгэсэн сураг бараагүй бие дагаагүй алсын хараагүй Мэний чинь нэг нүд угасаа хараагүй Манай сүсэг бид бүгдээрээ сайн байцгаана уу Би үнэндээ тараагүй Хошоо ухрах би араагүй Өөрөө сүүр дайсантай би тараагүй Нэг хоёр Догдолж байна уу таад Айгүй гоё юу Би яагаад ч юм догдлоод байгаа юм Би ер нь тайзан дээр гараад хизээ сандарч үзээгүү догдолж үзээгүү Комеди ихтэй ч лекц уншихтай ч үглэхтэй штэ Тэ өнөөдөр яг энэ хүнтэй ингээд ярих боломж олгосон ямар ч бас анаридийнхэндээ баярлалаа те. Тэрсэн гайхалтай яриа болох бах. Тэ Тайзна физикийн болон те философийн докторын зэргийг Германд хамгаалаад ирсэн те Монголд бас оюун санааны миний оюун санааны төрөлхчтэй нөлөөсөн залуучуудын оюун санааг одоо хүртэл нөлөөлж яваа ийм эрхмийг өрөх гэж байна. Доктор Молерднийг Тайзна өрөө. За би ямар ч үсэн хөтлөх юм байна. Тэгээ би хөтлсөн зүйлтэй. Яг тэр би айгүй олон юм ярьсан сэдвүлээ Молерден доктороос айгүй олон юм сонсох хэрэгтэй байх гэж бодод байна. Би бол. Тэгээд би танаас нэг юм асуух гэдэг. Сүүлийн үед Монголд одоо жишээ нь ингээл confidence cult гэдэг юм хөгжчихлээ. Монголд ч дэлхийд сүүлийн 20 жил. Чи одоо юу гэдэг юм манлайлагч байх хэрэгтэй тий. Зоригтой байх хэрэгтэй. Зоригтой байх хэрэгтэй. Хамгийн мундаг нь байх хэрэгтэй тий. Би нэг газар лекц уншаад суусан гот 16 настай ингээл хөөхтүүд байж байгаа гот нэг залуу гарч ирэл та нар бүгдээрээ манлайлагч байх хэрэгтэй тий энэ улсын бүгдээрээ ирээд үгэл тэг ингээл харангуут би болохоор юу гэж бодож нөхөрэй зүгээр нэг англи үг ашиглачи your fucked up i'm fucked up too тэр ярьж байгаа хүн ч бас fucked up тий эхлээд тэрийг хүлэмшүүрэй тэгвэл тэр нөхөр өөрөө манлайлагч болоогүй нэг нөхөр байгаа шүү дээ тий хитэн дөгөргөөш лекц уншиж явж байгаа тэр нөхрийг бол би бол танихгүй хүн байгаа хөөхтэй тэг ирсэн наа чи манлайлагч бол гэдэг нэг юм асуудал байна тэгээд Тэрийг яг та юу гэж бодож байна? Одоо энэ нэг юм байнгын нэг юм эерэг сэтгэлгээ. Манай одоо энэ үндсэн энэ үрэ бол би real гэдэг ааш. Бодит бай. Бодит бай. Тэгвэл тэнд бол нэг юм idealist гэм явж байна шүү дээ. Тэгээ idealist гэдэг нь яг тэр Платогийн idealism биш тэр нэг idealist гэдэгтэй илүү тийм өөдрөг optimist байгаад байдаг. Энэ соёл бол Монголд одоо би жишээ нь лекц уншаа сүүлийн жил хагас болоход бол айгүй их мэдрэгдэж байна. Тэгээ тэрийг сөрж байгаа хүмүүсийн нэг нь та юм болов гэж би бодож байгаа юм. Та энэ талаар юу гэж бодож байна? За сайн байцгаана уу? Тэгээд юу л да тий э надад асуулч бас бид нар нэг хоёр талаас бодох хэрэгтэй болов тий мэдээж бидэрт одоо нэг талд ажил алам хийдэг тийм үү мөнгө олдог одоо юу ядгий тий а нөгөө талд одоо нэг чөлөөт цаг хувийн амьдрал тий тэгэхээр яг тэр ажил дээр бизнес дээр нэг яадаг чи мундаг ч байдаг юм уу бас нэг ажил бүтэлттэй ч байдаг юм уу тэгвэл тэгээд болж л байна. Тэгэл одоо цаашлах байх. За тэгээд алдвал тэрлвэз, буруутал тэрлвэз дахиад босоод явна. А амьдралд бол одоо маш хэцүү шүү дээ. Тий, одоо хүн хүн зөвхөн өөрөөс амьдрал хамаарахгүй. Тий, бараг 50-60% нь нийгмээс гаднаас хамаарлаж байгаа шүү дээ. Тий, хүн өөрөө амьдралаа авч явахад маш хэцүү. Тэгээд тэн дээр тэнд одоо мундаг байх бол боломж бол байхгүй. Тэгээ амьдралд бол дандаа бүтлгүүтэн дандаа унана тэгээл босоол тэгээл амьдрал руу явж шүү дээ тий тэгэхээр тэр ажил мэрэгжил мундаг байх бол яах вэ тэгэл тэндээ тэгэл одоо бизнес байна уу юу вэ тий мөнгө төгрөг одоо юу байдаг тэрэнд бол яах вэ тэгэл хожил тэр сайн биз унвал боош тэгээ суралцаал тэгэл явж шүү дээ энэ хоёр юм дээр бас нэг ялгаж ярих хэрэгтэй болов тий тэг би бас таньс нэг асуух гээд Та цаг үеэсээ жоохон төрүүлсэн юм шиг чинь санагддаг. Чинь Шопенхауэр ч юм уу одоо чинь тухайн үед Хегель байхад бол бүгд тэрэ Хегелийг л дахин шүтдэг байсан. Шопенхауэрийн лекцэнд хүн ирдэг байсан байх чинь тийм үү. Тэгээ би одоо чинь 2013 онд ах нэгдүгээр курст орж явахдаа таны лекцийг ингээд юу гэдэг нь сонсоод байж байгаа гот доолох комментуудыг уншихад нийт одоо масара таны насныхан тийм үү. Нийт масара энэстэй Чингисийн маань англиа чайны мгаг англиа гэдэг. Тэгвэл залуучууд болохоор арай одоо open minded буюу арай чөлөөтэй сэтгэдэг болохоор окей. Энэ хүний яриад байгаа зүйл айгүй радикал байна. А гэхдээ ингэж радикал байж аж бас хүмүүст хүрэх юм биш үү гэдэг надад нэг юм төрж ирж байгаа байхгүй юу. Одоо жишээ нь а Чингис хаан гэдэг чинь агуу хүн гэхдээ бас та нар эргэлзээрээ биш те. Яг шууд окей. За энэ бол асуудалтай байна. Энэ бол асуудалтай байна. Та нар ийм байна. Тэгэхээр миний хэлэх гээд байгаа юм юу гэхээр та яг цаг үеэсээ баг зэрэг яг төрүүлсэн юм шиг танд мэдрэмж төрдгөө. Одоо жишээ нь ингэж бүр нийтийг ингэ хамархад. Гэхдээ ер нь төрүүлэх хэрэгтэй л доо. Тийм ямар нэгэн байдлаар уурд явж яаж төрүүлж хийж л араасаа тийм үү тодорхой нэг одоо дөргөлт чичиргээ шок үсэж л одоо урагшлаа штэ нийгэм тэрнээс одоо хидэх мэлэн хойлог амраг мгалан тайван
одоо юу гэдгийг сайхан байна шүү дээ. Тэр чинь бол хосолтой. Хүний одоо булчин сулруулаа шүү дээ. Тэ тэгэхээр үргэлж ер нь ямыг нэг ингэ бодох хэрэгтэй байхгүй юу? Юу ч бодохгүйгээр одоо өөрийнхөө санаа гарч юм уу? Сэтгэлийн хөдөлгөөнөөр ч юм уу? Тэр чинь урагшаа авч явахгүй шүү дээ. Тэ тэгэхээр ер нь бол ямыг бодох. Ер нь бодсноо хэлэх. Хэлснээ хийх. Тэ эдгэрч аявуу чухал байхгүй юу? Хэрвээ бид нэг яг бодсногоо хэлэхгүй тэрийгэ дараад ямар нэг байдлаар хүмүүс таалагдах гээд энэ хүмүүс ярьчвал тэгэд ойлгочих болов гэж болгоомжлоод тийм ингээд өөрийгөө ингээд дараад ах юм бол тэр чинь хизээ нэгэн цагт буруу цаг үед буруу үед ингээд гинт гарч ирдэг байхгүй юу. Тэнд болж игэл яг толгойд юу бодогч जैन тэр бодлоо эхэлж явах хэрэгтэй байхгүй юу. Тий. А тэр бодлоо яг хэлж байгаа хүний тэр эргчлөө айгуучих бол байхгүй. Бид нар эргчлөө хөрөө нэг шал өөр эргчлөө яриад байдаг байхгүй. Жохон дураараа байх ч юм уу, жохон улс төрийн ч юм уу, тий янз бүрийн тэн дээр эргчлөө яриад байдаг. Уул нь бол хамгийн чухал эргчлөө чинь энэ бодох эргчлөө байхгүй юу. Тэгээ яг бодсноо хэлэх. А тэгээ бодсноо хэлээд хүн чинь хаана явна гэдгийг мэдчих байхгүй юу. Засаад янзлаад хэлчихэр чинь тухайн хүн өөрийгөө хаана яваа гэдгийг мэдэхгүй шүү дээ. Чи яг л худлаа ингээд масктаад байгаа юм чи. Тий. Тэр маска авчгаад үгүй би яг миний толгойд ингэж бодогдоод байна шүү дээ. Би яг бодлоо хэллээ шүү дээ. Зүвч бурууч таалагдсан ч таалагдаагүй ч. Тэгэхгүй л бол утгахгүй байхгүй. Тэгэхгүй л бол бид нар сэтгэл зүйн асуудалд орно шүү дээ. Одоо манад болоод байгаа ихэнх сэтгэл зүйн асуудлуудын шалтгаан чинь тэр шүү дээ. Ойрынхаа хүмүүст гэр орондоо найз нөхөдтэй ээж аав гэдгээ агаа нөхрөд юу гэдэг хорондоо яг бодсноо хэлж чадахгүй болохоор бид нар асуудалд орчиход байгаа байхгүй. Тэгэхээр зүгээр шууд хэлэх хэрэгтэй байхгүй. Тэг заавал нэг дөрвөн мөрөд уншиж шүлэг мүлэг уншиж хэлэх алуугүй байхгүй. Зүгээр шууд л тий маа гэж хэлэх хэрэгтэй байхгүй. Энэ миний бодол. Аплав хаюулай. Тэр л чухал. Бодлын хэрэгчлөө. Тэгвэл сая юу таагүй ойлгомжтой байлаа. Дараагийн асуулт болохоор юу байна вэ гэхээр бид нар бол айгүй олон зүйлсийн талаар одоо ярьж байгаа л да. Сая юу манай өмнөх хилтгчд маань бизнесийн талаар ярьж байгаа тийм. Би болохоор тантай юу ярих гэж байгаа нөхөр таны ярьсгаудаас сонсож байгаа нэг юм байсан. Монголчууд тэр нэг ихтгэл бишрлийн хямралт орчоод байна. Нэгдсэн одоо юу гэдэг нэг тодорхой ихтгэл бишрэлтэй болон ингэвэл эхлээд буддизм ороод ирсэн. Дараа нь юу гэдэг марксизм ленинизм ороод ирсэн. Нэгсэн нь бусад ихтгэл бишрэлийн тэр нэг английн философ, Францын философ, энэтхийн философ те бүгдийн юм мэдчихэж тэр хүн чинь нэг дотроос нь одоо юм олж авч таах. За мөн чанар нь энэ юм байна юм те. Энэ үнэтэй арай илүү ойрхон юм байна. Тэг ингээ харах юм бол монголчуудын яг нэгдсэн ихтгэл бишрэл байна. Би тэнд нэг зөв сонирхолтой юм яриа л та. Юу хөрсөхгүй нэг 50 залууг дуудаад уулзчихсан юм. 50 яг цаг үеийг төлөөсөн залуучууд. Тэгээ тэр зөнгөнд яг би байх зөвшөөр олцсон байхгүй. Тэгээ бид хөрсөх байгаас асуусан. За жишээ англичууд бол империстүүд байгаад байна тий. Тийм болохоор индастриализм хөгжчих. Ажил төр ягаад гэвэл тэр философи дагсан ба шүү дээ бас амьдралтай тий. Америкчууд илүү прагматистүүд байдаг ч юм уу тий. Ингээ явжсэн чинь монголчууд яг ямар үндсэн философитой юм бэ гэж би асуусан байхгүй. Тэр хөрсөхгүй гарч байгаа надад юу гэсэн мөхөр. Монголын нас төвч чинь философи макс. Тэгээ би яг харин тий. Тэгэж хэлсэн. Тэв яг судлаад үзэхгүй бас ерөнхийдөө хэлж байгаа юм чи үнэн байж магадгүй шүү дээ би бас тий. Би ч одоо ерөнхийдөө хэлж хэм билээ тий. Зүгээр нэг рэптер комедийн залаа тий. Тэгэд нэтэр судлаад үзсэн чи ерөөс Монголын улсад очиад чи өөрөө дэлхийн аль ч сургуульд түүхийн сурвалж бичих гэж явуулдаг юм байна. Философийн сурвалж бичих гэж. А тэгэхээр философийн сурвалж бичих гэж юу хэлдэг вэ гэхээр Никомахийн этик тий Аристотлын эсвэл Платогийн Репаблик одоо яг хөлийн шүргэж байгаа номнод ба шүү дээ. Тэг ингээ харсан чи яг Монголын яг тэр үндсэн философ хаана байна? Ягаад бид нарт Монголын философ байхгүй байна тий? Байх хэрэгцээ шаардлага нь бас юу юм. Тэгээ энийг бид нар яаж олж авах вэ гэдэг асуултыг танаас асуухаас өөр аргагүй болж тарж байгаа юм Монголд одоо. Харин тийм ээ. Анцгийн зөв ер нь би одоо бид нар одоо философч гэдэг юм уу? За одоо баруун нэг шиг юм уу? За философ тэр грек, европ одоо юу гэдэг юм те нөгөө нөхдүүд ингээд нэрийн жагсаан шүү дээ. Тийм. Тэгтээ одоо бүгд өгч гисэн шүү дээ тий. За дараа нь одоо бид нар энтхэг буддизм гэж ярина. Дахиад л одоо Аз, за урагшаа хятад нөгөө арга билэг хоёр нөгөө загас тийм үү? Тий манай одоо соён бүн дээр байгаа шүү дээ. Соён барьхын дээр. За тэр байна. За сая Чингис гэдэг лээ нөгөө хар Чингис арих байгаа тий. За тэг ингээл бид нар энэ бүгдийг байна шүү дээ. Нэг тийм нэг мэдээж юм шиг ингээд яриад байгаа хөөхгүй юу? Тий? Тэгэл Платон, Аристотель гэдэг юм уу? Кант энэ төр гэл тий.
тэгсэн хин кунзу кунц тэгсэн ч гэдэг юм уу. Эсвэл будда нагарч унаач гэдэг юм уу. Тэг ингээд айгүй тийм нэг мэдээж юм бидний юм шиг манай юм шиг ингээд яриад байж штэ. Тий. Гэтэл яг бид нар ингээд өөрснөгөө ороод ирэхээр одоо сая өцөгдөр 800 жилийн өмнө нэг нөхөр байсан юм байна штэ. Тэг тэрийг ингээд өөмөө энтер гэл. Тий. За миний хувьд биш. Тий. За тэгэхээр тэрнээ өнөөдөр 2022 он. Тий. Тэгэд энэ хоёртын хооронд 1921 он яриад социализм тэгэл дуусаа. Гэхдээ тэгвэл одоо тэр нөгөө 13 дугаар зуунаас 1921 он хүртэл одоо бүхэл бүтэн 800 жил биш шүү дээ. Гэхдээ энд одоо юугаа хийж ирсэн юм? Тий. Тэр нэг хүн нэг зорцсон зураг байна шүү дээ. Одоо музейд зарим зургуудынх нь бодог хатаагүй байгаа шүү дээ. Тий. Тэгэл нэг чи нэг зураг зурчихаар би чиний зурсан зургийг одоо шүтээд байна шүү дээ. Тий. Тэг ингээд ингээд аюу сонин байгаа байхгүй юу. Тэгэхээр бид нар энүүгээр юу хэлэх гээд байна вэ? Ямар их хамаагүй, замбраагүй, цэгцгүй, дистраагүй, цаг хугацааны ойлголтгүй. Энийг нэг ан ахоронизм гэдэг шүү дээ. Тий. Цаг хугацааны ямар ч ойлголт дараалалгүйгээр ингээд хусч шүү дээ. Тий. Тэг эн чинь л одоо бидний асуудал болчиход байгаа байхгүй юу. Нарийн ширийн философи ярихад маш хэцүү. Ерөн нарийн ширийн философи ярих юм бол бид тэр манжийн үеийн л одоо тэр тэмэн жингээр ирж исэн тэр 300 жил байгаа шүү дээ. Одоо бид нар бол уулын манжийн дардлал 300 жил давлагдсан гэж буруул яриад байгаа. Уулын тэр чинь маш их том соёл орж ирж исэн багхгүй юу. Тэ малчин ардууд өснөөс арьс ширээг авчиж өгөөд тэгээд тэднээс торгод урдан одоо юу ядгийг нөгөө мөсөн жихэр нөгөө хамрын тамхи тэр мэрэгээ одоо авна шүү дээ. Тэгээ тийм соёлын харилцаа үүссэн байсан байх шүү дээ. Маш гоё. Тий. Тэгээ тэрий чи ярихгүй шүү дээ. Одоо ярих цаг нь болцсон. Ингээл бид нар чи ингээд яваад байхаар түүх ингээд яриад байдаг. Тэрний хажуугаар чин ном бичээл байсан тийм түүх бидэрт хэрэгтэй байхгүй юу? Тий, хин нэгэн одоо тий хүм ингээд ном бичээд. Тэгээ тэр чин бидэрт байхгүй. Тэгэхээр бид нар ерөөсөө ямар одоо философитой гэвэ гэвэл ер нь тийм нэг байгальтай л их харьцсан байглаас л их хамааралтай. А тэгээд гадны ямыг шууд худалдаж аваад хэрэгжилчдэг. Тий, яг өөрийнх шиг ингээд хэрэгжилчдэг. Тий, гэхдээ тэр нь бүгдээрээ гадных. Одоо шил Google, Facebook гэдэг чинь бүгд гадных шүү дээ. Америкийн шүү дээ. Бидний юм биш шүү дээ. Тий. Уулын бид нар өөрснөө Google-тэй, Facebook-тэй багчаа шүү дээ. Тий. Тэр бид нар ийм нэг гадны хиний ч хамаагүй ямыг аваад өөрийн болгоод хэрэгжилчдэг. Яг өөрийнх шиг. Энэ одоо энэ нэг онцлог л бидний одоо философи болов. Тэгээ хаан ч очисон тэгээ нэг өөрийнхөө энэ хэмжээндээ бодоод тэгэл тэнд нэг болчдөг. Асуудалгүй. Японд очлоо, Япон болчихно. Америкт очлоо, хай Америк болчихно. Германд очлоо, өглөө ирцээрэл Герман болчихно. Асуудалгүй. Тэг энэ чинь бидний нэг онцлог юм шиг байна. Тэгэ зүгээр яг тасан зогцох биш л дээ. Зүгээр ер нь тийм сониуччих юм уу? Тий, гадны юм гойчих юм уу? Тий, одоо ингээд лам нарыг бид нар харж байгаа шүү дээ. Нийх айхтар шашинтай хүмүүс биш байхгүй юу? Тэгтээ тэр нэг дэйлийн нөмсчүүд эрхийн зүучэд тэгээ ном уншаад суучаад айгу гой. Тий, амар гой. Тий, пастор болчлоо. Кристийн сүмд орчихно. Бас ингэч гэн. Тэгээ пастор болчихно. Айгу гой. Тий. Тэгэхээр бидний одоо философи гэх юм бол одоо гоёын философи л их баг. Айгуу гоё гэдэг л философи баг. Өөт өөр мэдхгүй. Тий. Тэг би жоохон удаан ярьчлаа. Чи намайг болиулаарай. Гэ. Тэг дахиад айгуу тантай ярилцсан гэсэн айгуу юм бодлоо л та би ер нь. Тэг ингээ харангуут чинь ихэнх хүмүүс тэгж боддог шүү дээ. Философи бол тийм амар практикал зүйл бишээ. Тэг энэ бол ерөөсөө бодлын зүйл. Тэгээд уншаа судлангууд сүлд Huberman ч байд юм уу, Joe Dispenza ч байд юм уу, neuroscientist-д юу гэж хэлж байгаа нөхөрөө. Орчууд cognitive science гэдэг энэ тань мэдхүүн одоо юу гэдэг нь сэтгэл судлал гэж орчуулад байдаг. Эсвэл юу гэдэг нь тарих судлал гэдэг зүйл чинь хуй. Энэ бодол чинь хараа яг шууд биед нөлөөлдөг юм байна. А энэ бодол чинь аягүй хүчтэй юм биш үү? Яг тэр өмнө behaviorism гэдэг тэр зам байдлыг яриад байдаг гэсэн. Тэрнийхөө өмнө болохоор psychoanalysis гэдэг тэр хүний өнгөрсөн тэр хүнд одоо нөлөөлдөг гэж яриад байдаг гэсэн. Одоо орчин үед бол тренд ийшээ эргэж байна шүү дээ. Тэгээд ингэж эргэж байгаа энэ нөхцөл байдал дээр харин философийн үнц нь би буцаад эргээд гарч ирж байгаа юм болов уу гэж хараад байгаа юм. Яг тэр одоо бодол гэдэг нь физикал байдлаар боيو хүнд шууд нөлөөлж байна.
Тийм үү. Чин одоо орчин үед эмч нар агайх ярьдаг басан шүү дээ. Стрессгээр таны хатад өвддөг гэдэг ч юм уу. Everything psychological is a biological гэдэг үг шүү дээ. Сэтгцэс нөлөөлж байгаа бүх зүйл бид нөлөөлнө, бид нөлөөлж байгаа бүх зүйл сэтгцэс нөлөөлнө, тийм үү. Тэгэхээр нэг бодол, сэтгэл, бие гэдэг нэг гинжилхэний гол зүйл нь одоо бодол юм байна гэж авч үзэж байна, тийм үү. Тэгээ энэнийхэн үндсэнийг Монголдо бид нар яаж гаргаж ирж яаж мэдрэхлүү жишээ нь буцаад одоо философичдын үндсэнийг та жишээ нь одоо философичны үндсэнийг энэ чинь яг практикал хэрэгцээтэй байна одоо бүр бодитор а мэдээж тэр оюун санааны тань мэдхүн хэрэгцээг хүмүүс хангаж байгаа байна. Тэгэхээр энэ философийн үндсэн хэрэгцээ нь бид нар философиг мэдснээрээ сурсанараа суралцсанараа биднэрт амьдрал дээр ямар бас миний төрөний хийсэнс гадна ямар өөр ашигтай зүйлүүд байна. Эсвэл ашигтгүй бас байж болно шүү дээ. Заавал ашигтай байх албагүй шүү дээ. Утга учиртай байж болно. Тэгээ золон авчирч болно те. Ямар өөрчлөлт амьдралд гаргаж яаг философи. Одоо чинь таны хувьд ямар өөрчлөлт гаргасан, хүмүүсийн хувьд ямар өөрчлөлт гаргах юм бэ? Оо яг үнэ тий. Одоо ёстой яг л энэ асуудлаар орох ёстой л доо. За яг хөө тэр Грек, Европ тэр философийн тэмүүлэн байгаа үед тийм үү? За Буддийн шашин, Күнз, за Арабын шашин одоо Перс гэл тэгээд тийшээ хороо одоо том том философи ярих асуудал гарна шүү дээ тий. Зүгээр би одоо өөрийнхөө хувьд ямар маягаар философтдаг вэ гэхээр одоо миний орчин тойронд юу болоод байна уу? Энэ нийгэмд юу болоод байна уу гэд зүгээр өдөр тутмын мэдээжийн амьдралаасаа нэг дээшээ гарах. Тэгээд нэг дээрээс нь харах гэж оролдох. Тий. Тэгээд би хит их даслаа дасаад байгаа юм биш үсттэй. Энэ их дасснуудаас бас чөлөөлөхт хэрэгтэй. Тэр нь бол хүн дасснуудаа дарлуулж болохгүй. Тэр айгүй жохол. Тий, тэндээс одоо дээшээ гарах. Би одоо заавал энэ заасан тэг инг гэсэн тэр зүвгээд байгаа, сайнгээд байгааг нь би заавал дагах алавтай юу. Тэгвэл би нэг мүстерт нэг загварт орчих гээд шүү дээ. Тэгэхээр тэр загвараас хурдхан шиг гарахыг оролдох. Хит их дассан дотор тайвшраад тэр дотор булчин сулраад сайхан ингээд дээшээ хараад авах биш. Бушин шиг дээшээ гарч иж молтрох. Дандаа л тийм л үйлдэлүүд хийж байгаа шүү дээ. Философийн хувьд бол тийм ямар нэгэн тогтсон тэр одоо ёс гин үү, жаяг гин үү, уламжлал гин үү одоо юу ядгийг тэр бүгдээс л маш хурдан молтрох хэрэгтэй байхгүй юу? Тэгээд нэг хараад ааха тийм байл шүү. Би одоо ингэстэн байл шүү. Бодох хөстөө, унших хөстөө, өөрийгөө үргэлж хөгжүүлж явах хөстөө, зогсож болохгүй. Одоо сайн нэтер нейро сайенс, психо анализ одоо юу гэдэг бүгдийг нь уншиж чээж тэн дотроос өөрийнхөө чиглэл юугаа гаргаад тэргээл одоо лекцэн дээр чиргэлдэг юм уу, ном дээр хэрглэж. Тэр тэндээс дандаа мултарч явах. Тий. Тэр амар чухал даснуудаас мултрах. Тэгээ дассан дээрөөсөө дадлуулж болохгүй. Тэр юм явж байгаа. Тэгээ сая их гоё юм ярьлаа да. Тэр психоанализ, нейросайенс гэдэг ингээд. Тэгэд ер нь биш шүү. Бид нар биш шүү. Нэг юмыг ойлгох хэрэгтэй байхгүй юу? Ер нь бол одоо философи анханасаа ингээд хүнийг гурав ингээд хувааж байхгүй юу? Ингээд гурав хувааж. За нэг нь бол одоо нэг бади би тий. Тий. Хоёрт нь болохоор ерөнхийдөө одоо бидний яриад идэг. За англиар бол одоо soul гэдэг идэг. Латинаар spirit гэж явчихдаг тий. Одоо грекуд психо гэж явчихдаг шүү тийм үү? За тэрвэрэ бид тэр үндсэн тэр хүн. Тийм, үндсэн тэр хүн. Тэр хүний одоо хүүхэд наснаас хүртэл юу үзсэн, харсан, болсон, болоогүй, уйлсан, баярлсан тэр л бүгдийг тэрвэр л явсан нөгөө эхэл. Тийм, энэ одоо маш чухал эхэл чинь шал энд баярлж байгаа шүү дээ. Тийм. Бид бол гадаад хэлийг бол зөвхөн ингэ цээжил чинь дороо мартчих чинь. А эхэл бол нөгөө нэг эхээсээ нөгөө нэг ихэнх цэжинд байх та сонсоор угаад ихвэлч нь үсэж байгаа шүү дээ. Тэгээ тэр бол яг эргэжтэнтэй адилхан. Тий. За тэр бидний тэр нэг үндсэн нэг хүн байгаа. Тэрний цаанд гурав дахь сэдв бид нар явах хэрэгтэй байхгүй юу? Одоо философич дээр яддаг. Тэр гурав дахь нь бол ер нь үнхээд хүний одоо ухаан гэсэн юм явж байгаа. Тий одоо майнд гэдэг юм уу, consciousness гэдэг юм одоо юу гэдэг нь те? Тий. Тэгээ тэр явж байгаа байхгүй. За тэр бол бидний одоо физик математикта сайн байна уу, шатар тоглодог байна уу, хил улс сурсан байна уу, физик техник томьёоч хэжилсэн байна уу, бүх бидний гаднаас ишгэ оруулснууд тий хамаа намааг өрсөө тий. За та нар одоо хэдэн насныхын одоо тий 90-ад он 2000-ад онд одоо өсөж яасан бол тэр үед нийгэм ямар байсан, ээж аав ямар байсан, 8-аанд явсан уу, гадагшаа ажиллахаар явсан уу, би гэртээ үлдсэн үү, эмээтэйгээ үлдсэн үү, ах ихтэйгээ үлдсэн үү, эсвэл айд орхиод явсан одоо юу гэдгийг тэр бүгд гаднаас орснууд ахгүй юу? Хүүхэд насны гаднаас орсоо дараа нь чи одоо мундаг сургууль сураад мундаг дипломтой болсон тэр одоо цээжилснүүд бүх цээжилснүүд. За тэгээ тэр бүгд чинь чиний тэр нөгөө майнд ухаан гэдэг яриад байгаа байхгүй. Тэр бид нар чинь бади спирит тэгээд майнд гэсэн энэ гурав дээр л явж байгаа байхгүй. За энэ гурав чинь өөрөө аль аль руугаа ингэ нөлөөлөд байгаа байхгүй. Тэгээ тэр чинь нөгөө энтгэгүүд айгүй дээр үйд мэдчихсэн байхгүй.
юу энэ Америк, Америк, Герман, Европ. Европ, Америк бол сүулт үүссэн бацаанууд байхгүй юу? Энэ төгхтний хажууд. Энэ төгчмөр 2500 жилийн өмнө, 3000 жилийн өмнө, хятад бас 3000 жилийн өмнө саяны яриад байгаа горыг олцсон байхгүй юу? Тэгээд тэр нөгөө нэг йога хийдэг юм уу, медитейшн, бясалгал хийдэг юм уу, тэр нөгөө тайчи хөдөлгөөнөөрөө тэр бүгд чинь нөгөө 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 горб биш үү? Тэрний нөгөө бадигаараа биенээсээ нөгөө төрхөөр нь нөлөөлөх гэдэг байхгүй юу? Тэдэр нөгөө нөлөөлөх гэж биеийн янз бүрийн тасгал хийгээд байгаа байхгүй юу? А тэр ямар их юм уншиж, маш их юм уншиж, баярлаж, сэтгэл хөөрч, сэтгэлийн хөдөлгөөн болж байгаа тэр нөгөө тэр их уншиж мэдлэг төрж байгаагаараа бас биендээ нөлөөлдөг. Тий, одоо би тэргээр ирүүлж чинь гэсэн юм аадаг байхгүй юу? Тэмчээс одоо нөгөө гэгэрлэг гээд яриадаг шүү дээ, гэгэрсэн хүн. Тэр чинь нөгөө юм аа маш их уншсаар баад энийг маш их хөгжүүлсээр байгаад тэгэд ерөнхийдөө бие нь тэргээ дагаад маш одоо тайван болох, сайхан болох, стрессгүй болох. А тэрс одоо зүгээр бясалгал зүгээр ингээд суугаад байх бол ямар ч утгагүй. Тэгвэл тарих зогсон шүү дээ. Тий. Тэгэхээр энэ дотор үргэлж сайн юм, сайхан юмнууд эргэлдэж явах хэрэгтэй байхгүй юу? Тэгвэл бидний тэр бүх одоо тэр сэтгэл зүйн янз бүрийн асуудал шийдэгдчих байхгүй. Айл болох энд дандаа сайн бодож байгаа хэрэгтэй. Дандаа сайханар бодож байгаа хэрэгтэй. Тэгэхгүй л бол нөгөө стресс эхэлнэ. Тийм. Тэр стресстэй байгаа хүмүүс одоо энд нь жоохон эвгүй юм л боддог хүмүүс болж таарад байгаа байхгүй. Тэгэхээр сайнаар л бодоод байх хэрэгтэй. Зүгээр л бодоод байх хэрэгтэй. Тэгэхгүй л бол асуудал байна. Тийм. Ямар ч юм баярлалаа. Тэгэд дахиад бас олон ярьсан дээр үсэхэр таньс хүмүүс аягүй их зөвлөгөө авах гэдэг л да. Тэгээд таавал зөвлөгөө өгдөг шүү дээ. Тэгээд философч хүний ер нь хийдэг ажлаа зөвлөгөө өгөх бол биш тий. Тийм тэр бол тэр хүний лас дээр асууж байгаа нөхрийн лас асуудал. Тэгээд би таньс зүгээр юу гэж асуух гэдэг нь вэ гэхээр сая тэгтээ нөгөө нэг тэгсэн шүү дээ. Одоо яг би бол залуучуудыг зөвхөн Сика гэдэг нэг компани судалгаа хийдэг компани дарга надад судалгаагаа өгсөн бас завшаалтад. Тэгэд судалгааг нь уншсан чинь одоо манай үеийнхэн шинэ үеийнхэн гэж байна. Одоо нөө гадаадхан бол generation Z гэж ингээл millennials гэж байгаа шүү. Тэр судалгааны өгсөн бихэр шинэ үеийнхэн, шилжилтийн үеийнхэн, завсрын үеийнхэн, дэлхийн харанхуй үеийнхэн гэж монголчуудыг судалсан. Яг нэг 15,000-аас 30,000 хүн дээр хийсэн судалгаа. Гэхдээ атлес бидний өөрсдийн минь хийсэн судалгаа гадаад хүмүүс хийсэн биш. Тэгэхээр шинэ үеийн хүүхдүүд одоо би чинь 95 он төрсөн хүүхдүүд 27-аад. Шинэ үеийн хүүхдүүдийн онцлог нь юу байв нэ гэхээр бид нар бол шилжилт арай бач харсан. 95-аас хойш бол ингээд шинэ үеийнхэн. Бидний үеийнхний онцлог нь юм жоохон opportunist гинэ. Одоо ашигч. Тэгсэн хэрнэ бас нөгөө жоохон либерал тий? Тэгсэн хэрнэ бас нөгөө коммунизм мэддэг. Нэгсэн цаг нэг бид нар чинь дээрээ ахтартай шүү дээ. Ягаад ч махтай болсон мэддэг шүү дээ би. Тэгээ хэнийг танихгүй бид рахыг мэдэхгүй шүү дээ. Гэхдээ нэг ах байдаг шууд заа юм. Ирээл агаан дүү гээл шууд ахаа. За энэ ахгүй нэ ахвай нэ гэх тээ. Тэгээ шууд ингээл ахтаалч заая. Тэгвэл бидний би доотлох дүүнэргийг бол одоо шинэ ахын бол болохгүй шүү. Би 17-аад хөхтөрээр юм эсэх зам үүсэнэ. За агаан дүү юу байна? Би бол тэгхгүй. Тэр чинь дахиад нэг хүн, би хүн тустай хүн тэр надаас илүү ч үж магадгүй. Тийм үү? Нас бол тээ илүү дурчлахтай л байна. Тэг ингээ харах юм бол энэ үе үеийн ингээ нэг онцлог бидний үе бол ингээ хуучин нөгөө нэг коммунист үеийнхнийхээ социалист үеийнхнийхээ нэг зовлонгийн мэддэг. Тэсэрний нэг орчин үеийн хүүхдэд аа за үзээд байгаа тэр Demon Slayer, Anime, Manga бүгдийг мэддэгтэй давхар. Тэгээ нэг гол нь авчлагдсан бид нар нэг юм байгаад байна тийм үү. Тэгээ миний нүдээр харахад бол яг янз янзаар харагдчихээн. Эхлээд танаас дүнэлтэж асуух гэсэн. Яг энэ шинэ үеийн хүүхдүүд таны нүдээр яаж харагдчихж байгаа юм ер нь? Та хэрвээ ингэ томьёолох юм бол тэр хүүхдүүдийн нийтд нь харах юм бол яаж харагдчихээн? Яг энэ үе үеийнхний энэ генерациудын тий одоо generation гэдэг энэ чинь хэвээр маш том асуудал л да. Зөв ер нь сай одоо социализм коммунизм гэлээ би бол яг одоо социализм коммунизм төсөн. Тэгтээ шүү дээ. Монголд шүү дээ нэг ширх коммунист хүн байгаагүй шүү. Тур гоё болохоор нь сонирхоодсэн баггүй юу? Коммунист болчвол социалист хүн ч байгаагүй. Бид нар социализмыг байгуулаагүй шүү дээ. Сайхан сэргэлэн ч гэсэн залилчихсан. Арчлаг залилсан шээ. Тий. Тэгэхээр бид нар бол тэр тийм байгаагүй. Бидний өвөө эмээ нэг нь ч коммунист байгаагүй. Тий. Хөөх. Гандан руу явбал мөргөд идэх байсан тий. Зүгээр ер нь тэр нэг хилмэгдэл лам нарыг устгахсан юм шиг тэр их асуудалтай шүү. Тий, лам нар залтай тэгж устгахгүй шүү. Зүгээр ер нь бол зүгээр Монголын хувьд бол нэг юм байд юм аа. Ер нь яг тэр барууны нөгөө XYZ гэсэн генерашныг хуваагддаг шигтэй адилхан хуваахт бас хэцүү байдаг. Тий. Ер нь бол ээж аав хүүхэд одоо дүүнэр бүгдээрээ гэр орныхонтойгоо хамтдаа л өсдөг байхгүй юу?
тий. Юус ээж аав эмээ өв хамттай өссөн. Тий. Нэг сүрхий илүү оо тийм дуршлагтай айхтар сүрхий болгохч бас боломжгүй. Тий. Тэмүүсээс чи бол оо ээж аагаа бас хүмүүжүүлсэн л байгаа. Тий. Ээж автагаа хамт өссөн л байгаа. Тий. Танаа дүү мөн хүүхд одоо байлаагүй чамааг бас хүмүүжүүлнэ. Чи тэр чинь чамтай хамт өссөн. Тий. Тэгэхээр үүнхээр монголчууд ергээд бүгдээр хөгшин залуугүй бүгдээрээ хамтдаа өсдөг байхгүй юу? Нас хамаагүй. А нөгөө нэг айхтар аж үйлдвэр хөгжсөн чинь нөгөө нэг амар олон зуун жил мянган жилийн түүхтэй ард түмнүүд байгаа шүү дээ. Тин чинь бол ингээд нэг генерацуудаа ингээд нэг ангилах гэдэг байхгүй юу? Энэ одоо гөгшч үуч гэдэг юм уу? Энэ одоо залуу үеч гэдэг юм уу? Манайх ч нь болохоо нэг ээж гөгшинч гэдэг юм уу? Энэ гөгшин төгтөгсөн нөгөөд болчихно. Фэйсбүүк үтчихсэн суучдаг байхгүй юу? Сэлвэжжэрэл тий. Амар хөөрхөм. Тий. Тэр манай хөгшчүүч яг залуу үетэйгээ яг адилхан. Нөх ялгараад байх байхгүй. Ер нь бол аа өвөнөр бол хонгор хацанууд. За ээжүүд бол эмээнэр бол шилжилтийн насандаа яваа охтууд л гэж бодох хэрэгтэй. Тий шүү. Тий. Тий тэгж л тий. Тэгвэл одоо амьдрал агүй хайтахан болчихгоо байхгүй юу? Тэгэхгүй бол нэг ээж аав эмээ өвөө гэсэн нэг л их том сургамж, нэг л амьдралын гоём сонсох гээд байдаг. Нөгөөд бол чинь ингэж байдаг. Тий. Би н гарчаад дэр энэ төр гэл. Тий, алгуул оол энэ төр тий. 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 Тэгэл миний энэ гар утсан дээр нэг тэр апсыг тавиад өгдөөч гэх шиг тийм үү? Тэгэл тэр апсыг нэгсэн бэрлаал. Тий. Тийм багхгүй юу? Одоо би н фэйсбүүк дээр гэл багш. Сайн сайн хүмүүс ингэл фрэнд реквест энэ төр явуулчихсан. Ингээ аахач. Тий, шууд цаччихаа юм чи. Гэсэн тэгвэл яа тгий гоё штэ. Найз уу л тоо. Тий. Тэг чим байгаа байхгүй. Тэгэхээр бид нар өсөө ташраараа нийтээрээ хамтдаа өсөж нэг нэг нэгэ хүмжүүлдэг байхгүй юу? Тэр сая л одоо шин нэг философич байгаа таны байдал яаж харагдаж байгаа нөхөр нэг үндсэн би асуулт асууж байна шүү дээ. Тэгээ тэр асуултыг бол ингээд тэр чигт та ингээд өөрчлөлт өчсөж шүү дээ. Тэгээ би нэг хэлбэртэй юм дөрвөл хэлбэртэй юм гэсэн чинь бөөх болов уугүй чиний юм чи ийм хэлбэртэйсэн тийм. Ийм хэлбэртэйсэн чи буруугаар бодчихсан юм даа. Тэгээ тэр бол философийн бас гол зүйлс юм нэг нь байх гэж харж байгаа. Тэг ингээд харах юм бол яг хуу одоо дахиад миний бас нэг санаа зовж байгаа асуулт нь юу байна вэ гэхээр одоо харъя л та бид нарт сүүлийн 30 жил философи өгсөн гэж яриад байгаа. Хүмүүс бол та бол өөрөөр үздэг баг. Мөс бол одоо жишээ нь философийн танхим бол 90 онд байгуулагдсан тийм. Модерн гол бол Мөсийн философийн танхим хамгийн дургүй хүн. Тэгээ би тэг Мөсийн философийн танхимд өгсөн хүн байгаад байдаг. Айгуу тийм саркастик үйл явдал болох гэсэн л тийм. Тингийн харах юм бол юу гэдэг нь одоо бол Америкчууд ч юм уу Европчууд бол илүү ийм дорны ухааны судлаад байна шүү дээ. Дорн тэг бүгд Америк одоо баг бүхэн бяцлахж байгаа юм. Тоглоомгүй яг тэр бүгдээр тийм бяцлагын welfare тийм wellness гэж бүгд тэрэ бяцлагдаг болсон байдаг ч юм. Тингийн харангуут монголчууд бид нар бол эхлээд тэр нэг Европын тэр нэг оюун санааны соёлыг бол соёлтой бол танилцж амжаагүй. Жишээ нь одоо Кантын тэр нэг critic of pure reasoning гэдгийг одоо намайг монгол уншсан байдаг ч юм байдгүй ч юм уу хэдэн ч юм байдгийн тийм. Тингийн хараад үзэх юм бол бид нар эхлээд тэр соёлыг гүйцчээ дараа нь энэ соёлоо очих хэрэгтэй юу? Эсвэл шууд энэ соёлыг ингэж авах хэрэгтэй юу? Одоо шинэ Европчууд бол өөрсдөө хөсөөсөө оюун санааны хувьд аягүй өндөр хөгжсөнийхөө дараа окей за энэ дорны соёл чинь бас дорны биш өрний биш дорны соёл чинь аягүй гоо тийм бяцлагдаг ч юм уу? Энэ хиндуизм ч юм уу даоизм гэдэг чинь авах юм байх шүү гэж нэг хараад авах гэдэг шүү дээ. Одоо яг 21-р зуунд. Тэгвэл бид нар болохоор одоо яах хэвээр байна? Шууд хоёлын зэрэг ингэ хөгжүүлээд авах хэвээр юм уу? Эсвэл нэгдүгээр угаасаа Европчууд дагж байгаа юм чинь бид нар шууд нөгөө mindfulness, taoism шууд дагаад авчих хэвээр юм уу? Бид нар яг хаана байгаа юм? Бидний философи юу хөгжиж яваа юм уу? Хөгжиж явахгүй байгаа юм уу? Бид нар яах хэвээр юм? Тэрэн дээр. Харин тий. Тэгэл яг тий. Ер нь бол дорн өрн баруун зүүн гэдэг ингээд бас ярахаас өөр аргагүй л тий. Би одоо сайн хэллээ шүү дээ. Тэр энтгэх хятад арабын эрдэнэс чинь хуучны ти old ти а тедэр чинь бол шинэ ахгүй юу тэгэхээр тэр барууны ертөнцийн цол ерөнхийдөө нөгөө мэдлэг сая би хэлээч нөгөө майнд тэрэн дээр их толгуулаад юм мэдээл тийм үү математик физик хийм одоо юу гэдэг юм биологи техник технологи инженеричлэл тэргээр бол аймаарч цаад болчих тийм нөгөө science шинжлэх ухаандаа бол тийм гэтэл тэр их мэдлэг чинь яваад идэг а нөгөө талд нөгөө human хүн гэдэг чинь алдагдчихдаг байхгүй нөгөө spirit тэр нь алдагчдаг байхгүй. А тэгтэл нөгөө нэг дорны одоо хятад энтгэх арабын ертөнцийн чинь тэр спирит ч айгуу жоолдог байхгүй. Тэрэнгүүгээр чи мэдлэгтэй болоод хүн алнаа. Тийм. Чи оюуны хөвд спирит чинь тэр сайн сайхан чинь чамд үүсч үндсэн тэр хүн чинь чи өөрөө тэр сайн сайханараа
дандаа бодож ёсвортхон одоо юу ядгийн хүнийг хайрлах хохроохгүй одоо тэр л бүгд нэг чанарууд байгаа штэ шуналтахгүй холгоо хийхгүй одоо юу ядгий тэр үндсэн тэр хүн чинь бий болж ийж дараа нь тэр мэдлэг боловсруулагаа яваа гэж байгаа байхгүй юу а баруунны нэг ертөнц чинь болоод ерөөдөө тэр нэг үндсэн хүнээ шууд мэдлэг техник технолог тэргээр ингээд яачдаг а дарчдаг тэгэр нэг спирит нь дотоо хомсдолтой болчихж байгаа байхгүй. Тэгээд тэд нар чи одоо ойлгочоод бидний энэ их хөгжлийн төвшин, энэ их техник технологи, энэ юм чинь явсаар байгаад хүнийг ер нь балж мэдх юм байна. Аа бид нар ягаад гэвэл тэр спирит хүнийг хайрлах хүн гэсэн тэр human being гэсэн тэр ойлголтоо хэд их мартаад явчихсан юм байна. Одоо тэрэн лүгөө очих хэрэгтэй юм байна. Тихгүй л бол болохгүй юм байна. За одоо бид нар мэдэн ш нөгөө artificial intelligence одоо robot юу гэдгийг маш их техник технологи яванда одоо cyber space энэ гэдэг бид нар амар мэдэн штэ тийм үү тэгэхээр тэд нар бол ер нь яванда буцаад биднийг нь баллах юм биш үстэ ингэж их техник технологи шүтэж чад бид нар эндэ баллуулах юм биш үстэ одоо бид нар мэдэн штэ google wikipedia энэ төр эхлээд ямар гоё байла тийм одоо бол дандаа компаниудын реклам болчихсон twitter бас гоё байсан ч одоо twitter улс төрийн бүр том одоо зэвсэг багж болчихлоо Тэгэхээр энэ их техник технологиг шүтээд байгаа чинь яванда биднийг баллах биш бидтэй гэдэг. Ер нь миний философийн докторийн ажил тийм л юм л да. Би эхлээд физик дэнгээр доктор хамгаалчаад надад жоохон таалагдаагүй байхгүй юу. Энэ хит их мэдлэг Монголд. Тэнгуудаа би ер нь философи руу очитгэн энэ мэдлэг ер нь ёсортхонтой ёс зүйтэй л байхгүй бол мэдлэг хүн алах юм байна. Тий. Тэгээ би чинь тэр философи руу явж байгаа байхгүй юу. Шилтгаан нь. Тий. Тэгэхгүй л бол болохгүй. Тэгэд барууны ертөнц одоо дорно юуруу орж ирж байгаа зүг. Тийм надаас жоохон 20 жилийн хоцрогдолтой л орж иржээ. Тийм байхгүй юу. Тэгэхээр дорно тэтэ түргүй спирит бол аюу жоох л та нар яванда энэ энэ лөө өрөөсгөд орж ир. Бидний үндсэн хүн маань тэр сайн сайхан гэсэн тэр хүсэл зориг маань явж явах хэрэгтэй байхгүй юу. Тэгэхгүй л бол одоо бид нар харж байгаа шүү дээ. Тийм үү? Техник технологи ямар аймаар юм. Тэр атомын бөмбөг, пуужин, хүний алж хүнийг устгахын тулд ямар аймаар техник технологийн компьютер чагсан юмнууд хийж байгаа шүү дээ. Тий, одоо зөвхөн орчин үеийн танк бол нуль компьютер. Тэгээ нэг жил суралцчихээж танкны доторх компьютерийг ажиллуулж чаддаг болно гэж байгаа байхгүй юу? Тэр шүү дээ аймаар байгаа шүү дээ. Тэгээ тэн дээр л одоо барууныхан жоох асуудалтай байгаа. Тий, тий. За баярлаа. Тэгээ тэнс дахиад нэг асуух гэдэг юм. Би айгуу тийм сэтгэл хөдлөл айгуу багтаа хүн. Надад зөвхөн нэг сэтгэл хөдлөл байдгийг хаяа уралчих гэдэг юм. Зөв шүү дээ. Нэг утгаараа. Надад ч ойлтгүй, гомдлтгүй, хүнд гомддгүй. Тэр мөр бол ямар ширхцээгүй гэж бодож байгаа. Яг тэгэхээр мэдхгүй тэр тарих судлал, сэтгэл судлал, философи судлалснаас болдго юм уу? Илүү тэг нэг юм conscious тий ялаа юу гэдэг нь илүү тийм ухамсарт үйлдэл гаргахыг хичээгээд байна шүү дээ. Тэгээ харамгүй та одоо чи насаран философтод ингээд явцсан юм тийм танд хэрэг байдгийн. Тэгээ дээрэс нь би зүгээр таны асуух гэдэг юм. Ийм хоёр төрлийн юм байна. Таны ярьж байгаа юм эхнийх нь зүгээр та өөрөө Монголд ингээд амьдраад айгүй frustration буюу тийм их одоо сэтгэлээр унаад тийм зөвхөрөө ч юм уу Монголын муу хүмүүсийг мэдрээд трийгэ project хийж гаргаад байна уу? Эсвэл хоёр дахь нь зүгээр та яг оюун санаа дотор бүгдийг томьёолж бодоо за ингээд ийм асуудалтай байгаа юм. Тэгэхээр миний шийдэл бол ийм байна гэдэг objective зүйл юм уу таны энэ хэлээд байгаа дүгнэлт ч гэсэн subjective дүгнэлт юм уу гэж асуух гэдэг. Уу яг ер нь бол сэтгэлээр унах тийм үү одоо уур хүрэх ч юм уу тэр бүгд чинь байх ёстой. Тийм хүний одоо эмоционал эмошн тийм үү эморх ёстой. Та нар сайн эморх ёстой. Эмо болох ёстой. Аа нэг их аз жаргалтай байгаад хэрэггүй. Төлөвч хийхгүй. Чи би аз жаргал би жаргалтай байх амар дурггүй. Төв бододог залхуураад ажиллах хэрэггүй шүү дээ. Тэгмээс янз бүрийн тийм одоо би түрүү хэлчихсэн шүү тийм үү өвдөөс одоо салхилж ивэл би чи хөдөлгөөнтэй л байна шүү дээ тий салхи зогсчихвол биш нэг сонирн болчихно шүү дээ тий тэгээ тэрнтэй л ажиллах байхгүй а нийгэм бол яах вэ ингээл явна шүү дээ тий хүн бол ийм л байдаг 100 жил 1000 жилийн өмнө хүн ийм л байсан нэг өөрчлөгдөв 1000 жилийн өмнө ханиа төржсэн нь хуржил байсан тийм үү элэг нь яг л одоо шаралж ирсэн. 1000 жилийн өмнө шаралж байсан. Өнөөдөр ямар ч ялгаа байхгүй нэ ханиадаа хөрчл байгаа. Зөв яг зөвөр эм техник технологи өвчтний орны хажуутал нэг л их компьютер тавиад байгаа болохоос ш өвчтний өвчин бол 1000 жил өмнө байж л байсан. Тэгэхээр хүн бол хүнийг бол нэг их тэгж нэг сүрхий айхтар гэж
expectation-тэй байж болохгүй байхгүй. Тийм ер нь залуучууд бол амьдралаас хитрхи их юм хүлээж бас болохгүй. Би хэлээд байгаа шүү дээ. Ер нь амьдралаас хүлээгээд байх юм их байхгүй. Тийм ер нь өөрийгөө бол нэг төсөл гэж бодох хэрэгтэй байхгүй юу? Тийм. Тэгэл өөрийнхөө төсөл дээр би ажиллаж байгаа. Тийм. Төсөл маань яг жоохон урагшлахгүй байх. За заримдаа төсөл зогсож болно. Тийм жоохон завсралдаг ч юм уу. Тэгж л дандаа явна. Тийм. Ер нь бол тэгэл одоо яг ер нь тэгэл өөрөө өөрийгөө аваад явах, өөрөө өөрийн ганцаараа байгаад өөрийнхөө өөртөөгөө ажиллаад ингээд явах гэх юм боломж ч одоо ихсчлээ шүү дээ. Тэр одоо нэг ганцхан айл болдгоо энэ чинь хоцрогдсон шүү дээ. Одоо ганцаараа л байх гэдэг шүү дээ одоо бүр. Тийм. А тэгэхдээ ганцаараа байхдаа интернет гар утсаа унтраах хэрэгтэй. Тэгвэл тэгвэл яг жинхэнэ ганцаараа байх. Ганцаараа байхдаа хамгийн их насалттай байх юм бол ямар ганцаараа гэх юм. Тийм. Тэгэхээр тэр бас айгүй жохол. Ер нь ганцаараа л байж бүх юм унтраагаал ажиллаж л сурах хэрэгтэй. Тийм. Тэрэс над бол сэтгэлээр унах юм байж л байна. Жохон байж байгаа л инээ гэдэг хэлсэн шүү дээ. Тийм. Ямар өглөөнөөс орой хүртэл сэтгэлээр унтсан байхгүй шүү дээ. Эсвэл одоо өглөөнөөс орой хүртэл баярлаа л ахгүй шүү дээ. Тэр хүний сэтгэл зүйч бас жохон ингэ шүү дээ. Тийм. Баярлна, уурлна, тийм. Одоо нэг цоошин гар утсан гэдээ бэлгэлгээр бүөөм баярл байдаг шүү дээ. Тийм. Тэгэл одоо сүүлийн үеийн гар утс. Тэгэл байж байгаа л энэ тэрнтэй ингээл айгүй баярлчихсан байж итэл нэг интернет ороод харж ирсэн чинь дараагийн вершн одоо инээ гэд дараагийнх нь гараад ирчихсэн шүү дээ. Тэгээд түрүү чинь нөгөө баярлж ирсэн устчихсан шүү дээ. Өө зааз. Тэмцэс тэр одоо материаллог эзүүлээс хамааралтай аз жаргалтай байх бол нэг удаан үргэлжлэхгүй. Тийм яг л дараа дараагийнх одоо ингээл бид нар бичихт одоо нэг ланд гэдэг нэг амар машин дараагийнх нь гараад ирчихдэг. А нэг нь аваад итайхан байж л дараагийнх нь гараад ирчихдэг. Тэр ч юу өсөө тэгээд бүр тэрнээс хойш тэрний араас илтсэн илтэлт болж байгаа байхгүй юу. Тийм. А зүгээр ер нь бол дотроо л хүн баярлаж дотроо л сэтгэлийн тэр аз жаргал дотроо л баярлаж тэрэндээ л тайван сэтгэл хануучтай явах чухал байхгүй юу. Материалын зүйлээс хамаартал болчоор ч асуудал үүсэт байгаа байхгүй юу. Гэтэ нэг учир зүггүй одоо нэг амар амгалан дотроо нэг л ингэсэн юм бол бас биш. Ян зүр байна. Тэрийг тоох хэрэггүй. Тий, хүний сэтгэл чинь, хүний тарих чинь тэр чигээрээ онсох шүү дээ. Яагаад шүн зүүдлээд байгаа юм бэ? Хин тэр зүүдийг зохиогоод байгаа найруулагч чинь хин юм бүү мэд. Хэцүү. Тий, энэ мэдхэд айгүй хэцүү. Тий. Хүмүүс ингэ л өөрийгөө таних гэлдэгдэг. Күчи өөрийгөө таньж болохгүй шүү. Чи жоохон болгоомжтой байгаа гэдэг. Чөөрг амаггүй таньчих юм бол сэтгэлээр унаа шүү. Өөрийгөө олон энэ төр гэлдэг тий. Гэхдээ хаанаас вэ? Хаагур байгаа. Шигэн дөрөө нөгөө. Чи өөрийгөө олсон нь үү тий. Тиймэрхүү юмнууд бол нэг чухал биш. Тий. Зүгээр л амьдралыг сайхан хараал, ойлгоол. Тэгээ ерөнхий нэг логик нь мэдэж яваал. А ингэдэм юм байна. Тийм байна. Тийм байна. Болж ий. Тэгэл явах штеп. Стресс бол сайн. Дандаа стресстэх хэрэгтэй. Стресс бид нарыг урагшлуулна шүү дээ. А стресс явсараа депресс болчих болохгүй. Бүр нөгөөдх нь те нөгөө патологийн шинжтэй, өвчний шинжтэй болчих болохгүй. Стресс бол дандаа байна. Би бол өглөө босоод өөрийгөө стресстүүлдэг шүү дээ. Зоригд. Тэр ч аюулгүй ажил хийдэг байхгүй. За, ерөнхийдөө хойло ерөнхийдөө дуусах байх юм байна. Одоо бас цаг өснө. Цаг яаж байна? Окей, that's cool. Энэ хүмүүсээс асуулт асуух уу? Тийм, асуултууд байвал. Та нараар асуулт байна уу? Бага өнгөрөө аваад асууж байлаа шүү. Тий. Яг нэг уулзсных те. Тий. Олон дахин уулзахгүй шүү дээ, тий. Тэнт бас энд бас асуу гэдсэн те. 1 2 Энд бас төрүүлээ гараа өргөчих шиг болсон. Асуу асуу. Чан ойрлоо тэлхий бас сонсон шүү дээ. Бусаа тэлчих юм бол. Хад туу. Тэ ер нь бол асуултууд байвал асуугаад асуугаа явчихсан шүү. Тийм. Асуулт бол юу ч асууж болно. Хамгийн гол нь нөгөө нэг би хариулах уу хариулахгүй юу гэдэг чинь л миний одоо эрх миний шийдэл. Би нөгөө нэг хамгийн ихний хэсэг дээр нэг асуумаар санагдсан байхгүй юу? Одоо нэг үзэл бодлоо шууд илэрхийлж болно гэсэн шүү дээ. Шууд санаанд юу орж ирдээ тэр шууд хэлчих. Ямар ч асуудалгүйгээд.
а ер нь бол миний тайп өөр нэг жоохон тийм хүн шүү хүн баггүй ер нь бол юу бодож гин тэрнийга баг ямар ч фильтргүй шууд хилчдэг тэнгууд ер нь тэрнээсээ болж буруу тохиол их нилийн их гараад идэг байхгүй юу тэгэхээр жоохон зөрчилтөө тань л да би өөрийгөө зүг гэж одоод ингээд явж ирсэн яг хаа ч гэсэндээ зүг гэж хэлсэн л дээ гэхдээ нөгөө талдаа эсэргээрээ хүмүүст ингээд одоо юу гэж ярьдэм лээ нөгөө сэтгэлд нь юм хийчдэг гэдэг шүү дээ тэр хүн гомд чин надад а шууд хэлснээс болж байгаа эсвэл би өөрөө бурууд чинь гэдэг нэг тиймэрхүү кейсүүд гараад нилээ олон гараад идэв. Тэгэхээр энэ дээр яг яах хэрэгтэй юм болоо? Яг үзэл бодлоо бол би шууд хэлдэг. Яруус ямар ч тохиолдолд ямар ч фильтргүй аманд бодолт юу орж ин аманд юурж ин шууд ингээд явчихдаг байхгүй юу? Гэтэ эндээсээ гарч байгаа сөрөг үр дагаврыг би яаж ингэж давжтуулах хэрэгтэй юм болоо? Яаж гарч ирэх хэрэгтэй юм болоо гэдгийг л тодруулмаар ирсэн. Баярлалаа. Та бол хариулчих байл гэдэг тийм. Тэгэхгүй яг зүгээр тийм бол дандаа л болно. Тий, тэр зүгээр шүү. Тэгэл яриа л хэлэл яваад байх тий. Зүгээр яхав ер нь бол тухайн нөхцөл байдал мэдээж хүн тааруулна шүү. Тийм үстэй. Учир зүггүй нэгэлээ шууд би бодсноо хэлж гэнэ гэж болохгүй шүү. Тийм үстэй. Хүн ингээд би энэ муудаад баргалж удаа өхлийн орон дээр явчихт нь тэний царай яасан муудчихав яа. Удахгүй болчихчтэй та гэж хэлэхгүй шүү бид нар. Ямар нэг байдлаар тий зүхий гайгүй сайхан байна шүү тий. Ингээл ингэн шүү тий. Тэтэрч бол асуудалгүй байхгүй юу? Зураг амьдрал дотор янз бүрийн хүмүүстэй үеийнхэнтэй янз бүрийн найз нөхөдтэйгөө ямарваа нэгэн сэдвээр ярьж яхад тэгэл өөрийнх нь санаа хэлэх бол багч үндсэн хуулиар одоо хамгаалагдаж байгаа шүү дээ тий. Үний үзэл бодол үзснэ шашин шүтэх тэр үгд бол одоо багч хуулиар хамгаалагдаж шүү дээ тий. Тэр ямар ч асуудалгүй тий. Мэдээж цаана нэг үнэн гэдэг асуудал гараад ирнэ. Тэг үнэн ч өөрөө их явталтай. Философи бол ер нь үнийг ярихад маш их төвөгтэй байдаг. Хайр маяг ярих бүр байхгүй шүү дээ. Бид нар бол харийн талаар юу ч хэлдэггүй шүү дээ. Яах ч гэн тэргээр л гэдэг шүү дээ. Тий. За чи тэнд асахчихсан тий. Микрофонг олчих шиг боллоо тий. А тэнд байна уу? Микрофон өгч. За би асалцсах гэдэг байна. А? Би асалцсах гэдэг. А за. А яг хөө философч гэж хин бэ гэдэг асуултанд хариулах хоёр өөр үнцэг байх шиг санагдаад байна. Нэг нь болохоор хэн болгон өөртөө философч. А тэгхийн бол одоо жишээлх юм бол хоёр айлсных нь энэ тайтл төр байгаа яа философч гэдэг үг болоод байгаа байхгүй. Тэнгүүт нөгөө талаар олонгууд ингэж энд байгаа хүмүүс зарим талаар юу гэж ойлгоод байгаа вэ гэхээр философч гэдэг тэнгүүт за ямар нэгэн байдлаар философор сурсан байх юм бол философч юм байна. Аль эсвэл юу гэдэг ингэж лаглаг гадаадын ч юм уу эсвэл ямар нэгэн онлайн нэр том янод ихээр ашиглаж ярьдаг тэг ингэж энэ гой гой юм ярьдаг хүнийг философч гэдэг юм байна ч юм уу. Ингэж ямар олон янз ойлгох үнцэг байгаад байгаа байхгүй. Тэнгүүт хоёрын хувьд философч гэж яг хин юм бэ гэдэг нэгээр хариулаад өгөхгүй үзчихгүй байхгүй. За. Философч бол хүн болгон философч бол биш ээ. Тэгвэл яах гэж мэрэгчлэн байх юм хүн болгон философч байх юм бол мэрэгчлэн шууд байхгүй шууд бүгдийн философч гэж хүн гэж нэрлэхгүй философч гэж нэрлэлээ шүү дээ. Тэгээ философч гэдэг юу мэрэгчл байхгүй болч байх хэрэггүй болчих юм шиг яг тэр мэрэгчлээ. Тэгээ харах юм бол малар дунга яриан дундаас би үзчихээс айгүй олон юм дээр миний зүгээр санаа нэлдэг юм нь юу гэхээр хүн болгон би өөрийн философт гэж ярьдаг тэр нэг асуудал. Би өөрийн философт тий. Тэгээ модерн тунгаа нэг ярьсаг дээр хэлжсэн. Юу гэдэг юм? Одоо Ньютон ягч байна уу тий? Квант физик ягч байна уу тий? Миний хараа бол ийм байна гэж юм бол байхгүй тийм үү? Миний хараа бол квант физик юм байна гэж байхгүй. Би зөвхөн модерн тунгааг энэ дээр бол мимик хийж байгаа шүү. Энэ дээр зөвхөн би юу гэж хэлмээр байна гэхээр философийн би нэг группт орсон юм. Хүн болгонд ингээд философтаас өртөр сүртэй асуувал байна. Бурхны оршихуй маршхуй гэж байдгүй юм байдгүй лээ. Тэр мэрийг бол тэр чин дээр үед тэр дундад зууны теологдоо судлаад дуусгаад тэрийгэ хаагаад номоо хаагаад тэ окей за энийг хаагаад хэдүүлээ нэг дуусгачих. Энийг ярих байлчээ. Тэгэд одоо зарим хүмүүсд юу гэдэг вэхээр эренгүүтэл бурхны оршихуй гэж байдгүй бурхан гэж байдгүй тэгэхээр үгүй чи ихлэд теологоо судлах хэрэгтэй тий. Тэр чи яг мэрэгчлийн юмнууд байгаа. Тэгэхээр ихний асуулт нь хүн болгон философтой хүн болгон философт гэдэг юм а болох хэрэгтэй. Тэр бол худлаа шүү. Тийм ерөөс байхгүй юм чинь яг мэрэгчлийн тусдаа хүмүүлэх ухааны салбар тэр ухааны салбараар нь Германы нэг сургууль одоо шинэ модерн дунгагч юм уу? Окей, за энэ хүн доктор болоход тий хангалттай байна гэх Герман нэгсэн да энэ хүнийг өгцөн байна тийм үү? Тэгээ зүгээр дурын нэг нөхөр шууд очингоо окей би философтой би очиод наа чи философийн доктор болъё гэдэг ингээд яваад очингоо чим боломжгүй шээ. Тэгэхээр тэр чинь мэдлэгийн шалгуур гэж байгаа мэдлэг гэдэг юм чинь. Философи гэдэг юм чинь өөрөө логиктай байх хэвээр мэдлэгийн шалгууртай байх хэвээр юу гэдэг юм? Би бол чинь өөрөө философийн доктор бол чадна гэж хэлэхгүй юм. Би бол философийн сонирхогч хүн шүү зүгээр. Философ сонирхдаг хүн би. Баг хэмжээгээр сонирхдаг. Миний ажид бол яг философч хүн гэж суугаад байна тий. Тэгээ философч хүн гэж ямар хүн байдаг юм бэ гэдэг би зүгээр юу гэж ойлгоод байна вэхээр хүний сэтгэлгээний суурийг өөрчилж өгдөг хүн гэж би хараад. Сэтгэлгээний суур хүн болгон сэтгэлгээний суур байгаа. Яг тодорхой нэг суур. Нэг юмд итгэдэг. Яг бидний эцэг яг модерн гоо сайн хэллээ л дээ арай худлагаас итгэж ирсэн юм шиг байна тий. Манай эмээ өвгөр бол одоо коммунизм байгуулна гэдэг итгэдэг байсан гэж би бол боддог байсан байхгүй багтаа тий. Жишээ.
Тэгэхээр тэр нэг мэдлэгийн суурийг өөрчилдөг, хүний тэр сэтгэлгээг илүү эмгэцэгцтэй болгодог, логиктэй болгодог, ямиг асуудаг болгодог хүнийг философч хүн гэх байх гэж би бол хувьдаа үзэж байгаа. Гэтэ энэний ард тийм credential байх хэрэгтэй. Credential боёо ийм шалгуураар энэ хүн философч болно гэдэг юм байгаа. Тэр нь хүн болгон бол философч байж чадахгүй, хүн болгон бас философт чадахгүй л гэж хэлмээр. За яг хоо. Зүгээр философ ингээд ярихаар за яг бид нар яг гүн ухаан, мэрэгэн ухаан, цэцэн ухаан гэдээ монголоор орчуулаад явчихдаг. Тэр нь бас болоод байгаа. Тий, ер нь бас нэг амьдралын талаар нэг цэцэн үг хэлэх, нэг цэцэрхэх. Тэгээ за мэрэгэн үг гэдэг нь одоо нэг оноод хэлчих. Тийм үү? Яг тэр юм ийм оноод хэлчих. Тэр чинь айгүй чухал шүү дээ, тий? За гүн ухаан гэхээр бас нэг жоох ингээд нэг гүнлүүгээ нэг бодоод нэг хэлчих. Энэ бол яг өдөр тутмын амьдралд болтгол юм. Яг тэр хэмжээндээ бид бас нэг бяцхан философтч л байгаа байхгүй юу? Тий. За яг сураад мэрэгжлийн диплом аваад бас философтч болно. Тий. За их сургуульд нэг профессор гээд нэг оюутнуудад нэг лекц уншаад энд ч нэг жоохон ном зум сэтгүүл дээр юм бичээд нэг хитэн философийн багш нар хоорондоо нэг магталцаад тийм үү? Тэгээ тэр үгэн тэндээ нэг цус орчихсан хитэн нөхдүүд тэнхэм дотор өдөөдөөс араас уучихсан хөөрхөн бас байж болно. За над чиг ингээд шууд нийгэм рүү гарч ирээд одоо нэг паблик интеллект байл гэдэг шүү дээ. Шууд ингээд олон нийтэд ингээд харьцаа явчихдаг. Тий, би бол яг тийм философчд байдаг шүү дээ, тий? Дэлхий дээр тий. Тэмчээс би бол ерөнхийдөө олон нийтэд харьцдаг тийм философч. За зөв ер нь бол одоо бид нар мэдэн шүү шүдэ ахуулаад янз бүрийн юм ингээд болоход зарим ингээд нэг таарахын шүд авдаг юм чи байж гэдэг юм уу. Тэг өөр сайн шүдний юм чирээ явдаг ч юм уу, тий? Тэрнтэй адилхан одоо бас философч сурсан гэдэг Софийн одоо жолоонтаг гэсэн нэрээ философч бас биш. Муу шүдний эмчтэй адилхан муу философч одоо дэлхийгээр дүүрэн шүү дээ. Тий. Тэгэхээр тэрийг бас мартаж болохгүй. Тий. Зөвөр ер нь бол яг нэг гурван том асуудал дээр л яг энэ философчд ажиллаад байгаа шүү дээ. Яг философч гэхээр нэг гурван асуудал дээр л ажилладаг байхгүй. Нэг нь болохоор нэг логик, тий? Ер нь гаргалгаа, зөв гаргалгаа гарах, бодсоор угаал нэг танин мэдхүү юм яваад байгаа. За тэргээр нэгэн гүн ажилтгийн юуг мэдлэг гэхүү гэдэг боо юм болно. Чиний одоо санаа чинь мэдлэг биш ээ, баталгаа байхгүй энэ төр гээд. За нөгөөх нь болохоор нэг гооцом сэтгэв байдгийг. Юу гоё их үү? Юм гоё байх, өнгө зөгцөх, тийм үү? Янз бүрийн өнгө зөгцсөн байх, хэлбэр төрс, тэгших юм, симметр, тийм үү? Тэр бүгд ингээд хүн хараад амар гоё таашаал авах. Тэгээ мэдрэмж хөдлөх, тийм үү? Сэтгэл бүр ингээд нэг сайхан болох. Ямар гоё зураг вэ? Ямар гоё төс вэ? Ямар гоё дизайн вэ гээл, тийм үү? Философи асар том салбар, тийм үү? За гуравт нь болохоор ёс суртахууны салбар. Тэр нь болохоор ёс зүй, ёс суртахуун. Тэгээ нэг зүв байх. Нэг хүн хохироочихгүй. Миний хийж байгаа цаана хүн хохироочих юм биш үсттэй. Тэр нэг консеквенс, үр дагавраа дандаа тооцоолж альваг хийх, шийдэх, сонгох. Тэм ү? Тэр чинь нэг ёс суртахууны хөвд айгүй зүв байх гэсэн хүн цадаа болохгүй. Нийгэмд яаж игээд нэг өөрийгөө атахан нэг аваад явчих. Нэх бүдүүлэг биш. Нэх орхгүй ш. Тэгэхэр л авахгүй юу. Тэгэл эдрийг л бид нар ямар нэг байдлаар л нэг бол бүр гүн болтсон судлаж ном бичнэ. Өгөө бол амьдралын төвшөнд, нийгмийн төвшөнд ярилцаад, хуваалцаад, ойлголцоод тэгээ цааш явчихна. Тий. Тэрийг л бид нар философи гэж байгаа ш. Тэрсээс наахтар нэг хэцүү юу руу орно гэвэл бүр мэрэгжлийн төвшөнд орох юм бол одоо яах вэ гэлээ те. Амьдралаас юу жоохон холдоо явчихна. Тэгээ бүр тэгээ тэрэндээ хөөрөөд онгороод амар ном зом бичээл сэтгүүл мэтгүүл юугаад шагал маглаваад профессор ч гэж одоо яаж байгаа ч профессор болчих тий. Тэгээ явж болно тий. За би бол тэрэнд бол зургу тий. Надад бол одоо төр мөрөөс шагал магл ирэхгүй баг. Заавчсан бүгдэн баярлаа. Тэгээд тийм саяны хэлж байгаа юм дээр би философийн диплом авсан хүн философч гэж бас хэлж байгаа юм биш. Миний найзууд донд ч гэсэндээ зүгээр өөртөө судлаад уншаад айгүй тийм философ сэтгэлгээтэй хүмүүс байдаг. Айгүй сониуч. Тэ айгүй сайн тийм одоо critical thinking сайтай хүмүүс ч гэсэн бас байдаг. Тийм тэгэхээр энэгээр юу ч хэлж зарим хүн бол философтод чаддаггүй тийм. Ягаад ч юм зарим хүн ягаад ч юм сургуулийн сураагүй байж чадаад байдаг ч юм шиг тийм. Айгүй тийм эргэлзээтэй юм зөндөө байна. Тэгээд ямар ч байсан мол ирдугаатай ингээд ярих боломжийг олгосон анаритийнхэндээ баярлалаа тий. Айгүй гоё яриа болсон байх гэж би бас хөвдөө найдаж байна.
Тэгээ гоё байлаа. Миний тарих бол сүултээ ингээд их ажилласаар бат одоо ядарч байна. Одоо яг тийм философич зүгээр юм энгийн юм ярмаар энэ тэй буугаад. Тэ юу байна те? Чамар юу байна энэ хэрэг те? Тийм л баймаар байна. Тэгээ ямар ч гэсэн ирсэн бүх хүмүүстээ баярлалаа. Молордон доктор байлаа. Thank you guys. Ерөнхий ивент итгэгч, доктортой хөгжлийг дэмжигч Хаан Баг. Ерөнхий ивент итгэгч, залуусын давлгаа B Brand. Ерөнхий ивент итгэгч, үндэсний төлбөрийн шийдэл MomPay. Хамтрагч, Эрдэс баялгаас эрдэн мэдлэг, ур чадвар, үнэт зүйлс бүтээлцэн, оюу толгой. Хамтрагч, үндэсний манлайлагч компани Anungo. Хамтрагч, MCS Coca-Cola.